Та юу байцгаана? Энэ бичлэгийг үзэж байгаа танд нэг сая төгрөгтэй болох хамгийн амархан аргыг зааж өгье. Танд ерөөсөө генийн өөрчлөлтгүй Slava брендийн skin савлгаатай самгипсал болон алдарт Чехийн 500 жилийн төвөгтэй Tez брэнд байхад л хангалттай. За, харагдах байдал нь бол яг гадны премиум брэндүүд шиг сав баглаа боодолтой болсон байлаа. Энэ нь болохоор эрүүл ахуйн чанарыг дээд зэрэгээр хангаж бактери үржих нөхцөлийг бүр тэг хувьд хүртэл бууруулсан юм байлээ. За, махаа шарж явах хооронд хэдүүлээ Tez брэндтэйгээ танилцацгаая. Вау. Сайн сонссон. Өөрийнх нь нэрийг хүртэл хэлж байгаа. Tez. Cheers. За, одоо би та бүхэнд нэг сая төгрөгийн эзэн хэрхэн болох вэ гэдгийг зааж өгье. За, мэдээж Slava брендийнхаа самгипсалыг шараад Tez брендийнхаа пивийг задлаад хамгийн түргэн хугацаанд идэж ууж дуусгасан гурван оролцогчийг тус бүр нэг сая төгрөгөөр шагнах юм. За, тэгэхээр би бол барахгүй юм байна. Өгүүлбэд 8 минутын турш зажиллаа. За, мэдээж энэхүү challenge д оролцсомоор байгаа. Оролцох боломжтой, оролцоод ялаасаа гэж хүссэн оролцогчдыг доор mention хийгээрэй. Тэгээд нэг сая төгрөгийн эзэн бол. Энэ зуны тренд.